За сонсож байгаа үзэж байгаа бүх улсуудаа энэ өдрийн минь төргий. За сэтгэл зүйч докторант Маралгаатай одоо энэ удаа маш чухал сэдвийг ярихаар одоо бүр онцгойлж чухал гэж хэлээд байна. Тэгэхээр та бүхэн маань энэ дугаарыг нэг удаа сонсоод өнгөрөөх биш дахин сонсож ерөөхдөө болвол ингээд одоо мэдлэг боловсрал аваарай гэж хэлмээр байна. Тэгээ танин мэдэхүйг их хэлээр ураатай Занга ТV дээр сэтгэл зүйн болон маань эхэлж байна. За энэ өдрийн мэд төргий. Өдрийн минь сонсогчтой сонсож байгаа өдрийн минь төргий. За Эд хүний нөөц ажилтны ур чадварыг дээшлүүлэх, ажлыг хэлбэрчлэх, бүтээмжийг нэмэгдүүлэх 15 төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээг Монголын 10,000 компанид нийлүүлж байна. Монгол улсын хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн 95%-ийг хангаж ирсэн үндэсний компани. ойрд тохиолдсон сонио ачнаасаа нэг хуваалцаач. Онцгой тийм одоо тийм. Одоо шууд нөгөө яриагаа орхоос өмнө тийм онцгой юу болж өнгөрөв сэтгэл зүйн хувьд шүү дээ тийм. Өглөө яг нэг харсан нөгөө судалгаал санаанд орж илаа. Хүмүүс нөгөө уур хилэнтэй бухимдалтай байхаараа тэрийгэ юм цохиж, нүдэж, эсвэл ингээд гүйж те хүчний ажил хийж, фитнест явж тэр одоо сөрөг сэтгэл хөдлөлөө гадагшлуулаад байна гэж боддог боловч тэрнээс илүү юм хийхгүй ийм тайван байдлууд нь хурдан хугацаанд бууруулдаг гинэ. Одоо би захиралтайгаа хэрэлдсэний дараа гэртээ орж ирээд мишок нүдэж улам түрмгий байдлаа хэсэхээс илүү зүгээр тайван сууж нөгөө йог, бясалгал, хөнхөн ингээд зүгээр бодлын аялал ч юм уу те иймэрхүү юм хийж эсрэгцсэн ийм үйлдэлүүд хийх нь илүү хурдан хугацаанд тайвшруулдаг гэж. За наадах чинь бас мэдмээр юм бэ те. Заавал гүүж мөг. Яг тийм ойлголттой хөсөө гарах. Хичээж стрессээ тайлбарладаг ойлголт байдаг те. За тэгээ өнөөдрийн ярих сэдэв болвол дахиад хэлье маш чухал те. Сэтгэл зүйн хар гурвалжин, цагаан гурвалжингийн талаар ярих гэж байна. Тэгэхээр бас сонсож байгаа улсуудад хүү ямар сони яагаад гурвалжин те хар цагаан те ингээд энэ симплүүдээр ингээд те тодорхойлчваа гэд. Тэгэхээр эхлээд хар гурвалжингаас нь эхлэе. Тэ? Одоо муугаас нь эхлэе гэж бодлоо тийм. Тэгэхээр хар гурвалжин, сэтгэл зүйн хар гурвалжин гэж юу вэ? За хар гурвалжин дотор нь гурвал гэж нэрлэж байгаа болохоор тийм гурван төрлийн бие хүний шинжийг агуулсан хүмүүсийг хэлж байгаа. За нэршлэрээ болохоор одоо нарциссистик бол хүмүүс их мэддэг болсон тий. Чи ямар нарциссист зантай юм бэ? Зарим талаар энэ бүр ингээд нөө өсвөр үеийнхний дунд баг од болж байгаа. Би нарциссист өөртөө хайртай гэд энэ бас нөгөө өөрийгөө бас нэг нийгэмд илтгэх юм хүртэл болоод байгаа тий. Тэгэхээр яг одоо утгаараа бол нарциссист хүний одоо эмгэнэлт амьдрал ямар байдгүй гэдгийг илүү сайн тодруулж ярина. Тэгэхээр гурвлын эхнийх нь бол бидний хамгийн сайн мэдэх нөгөө нарциссист тий. Хоёр дахь нь бол психопатууд. Сайкопатууд гэсэн үгтэй энэ талаар хоёлаа урдныхаа дугаараар үзэгч маань үзээд бас нэлээ нөгөө нийгэм дотроо гарч ирдэг шинж тэмдгүүд тэр хүмүүсийн бусдтай холбоо тогтоож чаддгүй тийм хүүтийн хүндий байдал гэх мэтчлэн бас тодорхой хэмжээний мэдээлүүд бас психопат дээр бол авцсан байгаа тийм. Гурав дахьыг бол макиавелизм гэж нэрлэж байгаа. Макиавелистууд. За энэ бол хүний нэр. Тэгэхээр энэ хүнээс нөгөө Наполеон гэдэг шиг тийм Наполеоны синдром гэдэг. Тэгэхээр нөгөө дутуугийн комплексийн талаар бид нар магадгүй ярьдаг шүү дээ тийм. Хүн нөгөө өөртөө юм дутуу байгаа зүйлээр өөр даваа зүйл өөртөө бий болгож өөрийнхөө тэр эрх мэдэл ирч хүч одоо нэр хүндээ олж авдаг гэд тэрэн шиг макиавелизм бол ингээ хүний нэр байгаа. Тэгээ тэр хүнээс үүдэлтэйгээр энэхүү одоо бие хүний хэв шинж бие хүний зам байдал хэв шинж нь гарч ирсэн байгаа. За яагаад хар гэж нэрлэж байгаа вэ гэхээр энэ бол шууд утгаараа. Тий ойлгож болно тий. Шууд утгаараа ойлгож болно тий. Өөртөө ямар нэг хор байхгүй маа эдгэр хүмүүст бол тий. Тэгтээ цаад утгаараа сэтгэл зүйд бол өчнөө хор байгаа. Шууд нэг өдөр тутамдаа хинт хортой вэ гэхээр бусад хүмүүс нийгэмд хайртай хүнд нь гэр бүлийнхэнд нь ер нь л нөө харилцаа холбоо тогтоож байгаа бусад хүмүүстэй дандаа сэтгэл зүйн гэмтэл, хямрал, хүчирхийлэл өгч идэг. Тийм болохоор энэ хар гурвлын шинжийг одоо агуулж байгаа бол эртхэн таньж мэдэх ёстой юм. Тэгээд үүнийг хянах ёстой юм тий. Ийм хүнтэй хамт байгаад байгаа бол яаж өөрийгөө хамгаалах вэ гэдэг аргад бид нэр заавал суралцах ёстой. За тэгээд нөгөө бид хоёрын дандаа ярьдаг яаж энэ хар гурвлын хүн үр хүүхдээ болгочихгүйхэн шиг тий. Ийм хүн болгочихгүйхэн шиг өсгөх вэ.
Яагаад юм болдго юм бэ гэдэг талаар авч үзэж ярилцах гэж байна тий. За тэгэхээр эхлээд энэ хар гурвал дээр төвлөрж ярих гэдэг юм л да. Тэгэхээр нөгөө токсик харилцаа гэдэг тийм. Хэлээрээ гэдэг өрөөтэй ээжэж яг энэ ингээд монгол хэл рүү орчуулад хэлэх гэхээр ингээд яг ингээд 100% ойлгохдохгүй. Хортой гэхээр бас жоох хэцүү байдаг. Хортой харилцаа гэхээр хор өгöd байгаа юм шиг тийм. Нэг тэгж ойлгох. Тэгэхээр токсик харилцаа гэж хэлжээ. Тэгэхээр энэ токсик харилцаа бол ерөөсөө энэ хар гурвалжин дээр суурилж ийн гэж ойлгож болох үү тийм. Нөгөө хүндээ дандаа токсик гэсэн үг. Тэр хүний амьдрал, сэтгцийн эрүүл мэнд, сэтгэл зүйн одоо сайн сайхан байдал, биеийн эрүүл мэнд, ажил төрөл, амжилт, аз жаргал ер нь сайн сайхан байдалд нь дандаа халтай. Тийм. Халтай гэдэг маань тэрний тэр сайн сайхан байдлыг хүлээн зөвшөөрөхгүй гэдэг талаас халтай байгаад байна уу? Аль эсвэл тэр сайн сайхан зүйлийн дандаа унтраах одоо юу гэдэг нь боснуулах байхгүй болгох тал дээр халтаа гэж хэлээд байна. Дэмжихгүй. Дэмжихгүй болохоор нөгөө сайн сайхан байдлыг нэмэгдүүлэхэд нөлөөлөхгүй. Хоёрдугаарт нь хүлээн шүүрэхгүй. Тийм. Тэгээд энэ гурвлаас маань хохирогчд руугаа чиглэхдээ олон төрлийн мэдээж арга барилуудыг ашигладаг. Тэрийг бид нөгөө хүнд манипуляц хийх, хүнийг утсан үхэлдээ шиг тоглох, тэ хүнийг өөрийнхөө иргэшээлд байлгах, хүний тархийг угаах, тэ тэгээд нөгөө өөрийгөө бодол санаанд автуулж тэр хүнийг өөрөө одоо бодох чадваргүй болгох, өөртөө 100% итгэн үнэмшүүлэх, газлайтинг хийх, манипуляц хийх, хуурах, одоо синхруулах, ятган үнэмшүүлэх, одоо ер нь л хажууд хүнээ те өөрийнхөө бүрэн иргэшээлд байлгаж өөрөөтөө сэтгэл ханамж ашиг авахын тулд олон арга техникүүдийг ашиглаж харилцаанд дандаа тоглоом тоглодог. Тоглоом л тоглоно. Тэнд ингээд сайхан те цай ууж агаад хоол идж агаад мэдгүй ямар ч байдалтай ерөөсөө тийм эв түнжинтэй чин сэтгэлийн нээлттэй ил тод харилцааг үүсгэх боломжгүй. Үүслэхэд тийм дахиад нөгөө нэг одоо энд ингэж ингэчүүл яах вэ тэгчүүл энэ яагаад ингэж юм гэсэн дандаа тооцоотой тий хажууд хүнээ дандаа хэрэгсэл гэж харна. Энэ над ямар хэрэгтэй? Тэгвэл ингээл та. Над хэрэгтэй нөхцөлд л холбогдно. Тэгээ бусдад өгөх дургу. Жоохон өгч болно. Гэхдээ тэрнээсээ илүүг таны амьдралаас золиос гаргаж авах болно. Гэт том утгаар бол ийм хортой. Ийм болохоор нөө токсик гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Тэгээ ер нь хавханд л орчиж байгаа юм л да. Тий. Энэ гурвалжин ерөөсө хүний энэ харилцаан дээр л гарч ирээд байна уу? Өөр байдлаар яаж гарч ирж болох вэ? Одоо энэ нарциссист хүнийх нь бие шинж нь баггүй. Хувь хүнийх нь бие хүнийх нь шинж нь бүр зан чанар нь зан үлийн төвшөнд тийм болчихсон байдаг. Тэгээд макиавеллист нарциссист психопатууд бол өөрсдийнхөө энэ хүнийг ашиглаж байгаа, мүлжиж байгаа тий эсвэл хүнийг гэмтээж байгаа, зовоож байгаа, эрхэндээ байлгаж байгаа энэ бүх хортой үйлдэлүүдээ хэвэн гэж боддог. Байх л зүйл шүү дээ. Угаасаа л юм байдаг шүү дээ. Хүнийг ингэж л хайрладаг шүү дээ. Хайртай болохоор хардсан шүү дээ. Ингээд нөө баригдаж өгдөг байхгүй. Амар арга залтай. Тийм бууж өгдөг. Өөрийнхөө санаанаас буцдаггүй. Тэгээ гаднаас нь хүн нөлөөлж чадахгүй ер нь бол. Ар гэр, ээж аав, ах эгч, хамаатнасаад нь дарга зэрэг найз нөхөд үгүй тэр хүний бодол санааг өөрчлөхгүй. Одоо чи ихнэрээ зодхоо болооч тий, хартхаа болооч өөрчлөгдөхгүй. Бид нар ярьдаг штеп. Наач угаасаа өөрчлөгдөхгүй. Ийм зантай гэж. Тэгэхээр бие хүнд нь автоматар шүдээ угаадаг те гараа ингэж угаадаг гэдэг шиг хөвшил болтлоо тогтцсон бүр өөрийнх нь нэг хэсэг болцсон зан чанар юм аа. Тэгэхээр хортой зан чанар. YouTube дээр одоо сонсож байгаа ч юм уу үзэж байгаа улсуу та бүхэн human гэд хийгээд үзээрэй. Тэгээ human ийм одоо project байдаг. Тэгээ тэн дээр бол ингээд орны янз бүрийн улсуудаас хайрын тухай ойлголтыг ингээд асууж өөрсдийнхөө одоо хайрын тухай ойлголтыг яриад тэгээ тэн дээр нэг залуу хэлжсэн байхгүй шоронд байгаа залуу баг багт нь аав нь тэрийг ингээд дандаа зодддаг байсан. Тэгээд яагаад аав намайг дандаа зоддөг юм болоо гэж бодоод ингээд ааваас ингэхээр би чамд хайртай учраас би чамайг зодож байгаа маа чамайг муу хүн болохгүй тулаас би чамайг зодож байгаа маа гэд. Тэгээд нөгөө хүүхэд чи юу гэж ойлгосон бэ гэхээр
хүнд чин сэтгэлээс хайртай болох юм бол илэрхийлэхдээ би зодож илэрхийлэх ёстой юм байна гэд тэгээд тэр ингээд нэг эмэгтэй хүнд хайртай болоод гэр бүл болоод тэгээд одоо их нэртэй хайртайгаа илэрхийлэхдээ дандаа гар хүрдэг. Тэгээд тэрийгэ би чамд хайртай учраас ингэж байгаа юм аа. Би чамд маш их хайртай учраас ингэж байгаа юм аа. Тэр ойлголтыг ингээ өгцөн байна. Тэгэхээр миний бодлоор бол энэ харга гурвалжин одоо саяны ингээд жишээн дээр ингээ аваад үзэх юм бол аав болвол яг ингээд энэ юу байна? Ингээ өвлүүлж явуулж тий. Тэгээд тэр нөгөө ихнэрээ зодсороо даалаад шоронд орсон ийм залуу яг бодит залуу. Тэгээд хайрын тухайх одоо миний ойлголт бол хүчирхийлэл гэдэг талаас нь тайлбарлаж ярьж байгаа байхгүй. Тий. Тэгэхээр энэ бол нөгөө тэр харга гурвалжингийн яг аль нь гуруулаа энэ хам шинжинд байна уу? Энэ бол шууд ааваас үүдэлтэй гэдэг чигээр хэцүү юм бас. Өөрийнхөө сэтгэл ханамжийг нарциссист психопат шинжүүд бас илэрчин л та тийм. Сэтгэл хөдлөлийг хянах чадваргүй өөрөө тэр хүүхдийг шийтгэнэ гэж бодсон бол өөрийнхөө тэр шийтгэлд төвлөрдөг болохоос ш нөгөө хүн яаж хүлээж авах вэ ерөөсөй ойлгохгүй. Тийм тэр хүний хувьд хайр гэж юу вэ гэдгийг яагаад бодох чадваргүй. Эсвэл энэ эмэгтэй надаар яаж хайрлуулмаар байгаа талаар хэзээ бодоогүй ч юм уу тий. Тэгэхээр ингэж ерөнхийдөө хүнээс бусад хүмүүсээс нэлийн юм тусгаарлагдмал одоо бөмбөлөгт орсон юм бодлооттай байдаг. Гац ерөөсө хөдлөшгүй юм бодлооттай. Тэ хүнд одоо цөөвнг ийм л хэлбэрээр хийж өгнө. Өөр ямар ч боломж байхгүй юм хөшүүн бодолтой. Уг нь бол хүн чинь ингээл сайжруулаад өөрчлөгдөөл дахин тэрийгэ шинжилгээ дүгнэлт хийгээл тэ тэрийг ингээл баяжуулаад явдаг штэ тэ. Тэнгүүт нөгөө гаднаас өөрчилж болохгүй гэдэг нь тэр яг тэр нэг туршлагаараа хайрлах хэлбэр бол энэ гэд бодож байгаа нь бас IQ, EQ тэ сэтгэл хөдлөлийн олон чадамжуудын хөшүүн байдлыг бас илтгэж өгч байгаа. Тэгэхээр психопатууд ер нь IQ-ийн түвшин жоохон багатай. Хүмүүс нөгөө хүн амны гэмт хэрэгтнүүдийг айгу ухаалаг гэж боддог боловч яг үндэ тэр нөгөө юм сериал киллерүүдэд л тийм маш ховор нөгөө нийтэд цацагдсан тохиолдлууд нь л тийм байгаа болохоос биш IQ чадамж хэвийн дундаж хүнээс бага байгаа болохоор нийгэмдээ тасан зохицдог байхгүй юу? Тэр хүүхдүүдтэй хам тоглож чаддаггүй. Тэр хичээлээ хийж чаддаггүй. Хэвээ өсөж чаддаггүй. Тэгээд тэр уур бухимдал бусдаас тэр доогуур байдал нь буцаагаад их хэмжээний тэр агрессив төрөмгий байдал тэ шонзон санах тэднээс өөрийгөө өөр гэж мэдрэх ингээд бусад нөгөө сөрөг зан үйлүүдийг нь илүү бэхжүүлэн дэмжиж өгч идэг. Энэ хар гурвалжин дотроос хүн бол яалч талыг нь ямар ч нөгөө орц хувьтайгаар өөртөө авч иж болно. Одоо тэндээс 30% та 20% та тэгтээ аль нь илүү их байна вэ гэдэг нь чухал юм. Аль тал нь. Энэ хар гурвалжинг одоо хамтран амьдарч байгаа ч гэдэг юм уу, хамтран ажиллаж байгаа ч гэдэг юм уу тий. Энэ улсуудаас одоо таньж мэдээ гэвэл тэдний дийлэх гаргадаг үйлдэл нь юу? За макавлистууд бол ерөөсөө л ашиг сонирхлын төлөө юу ч хийхэд бэлэн. Одоо өөрөө дотроо бодоод тэр нэг зорьцсон зүйлдээ хүржил байх юм бол замдаа таарлцсан бүгдийг золиослох. Эсвэл дүр хэсэг нь сайн хүний дүр хэсэг нь тэ танаас өөрийнхөө тэр авахыг хүсэж байгаа зүйлийг авахын тулд ямар ч баг зүүж болно. Маш сайн жүжиглдэг арга зал мэхтэй ийм ухаалаг тоглолт хийдэг хүмүүс байдаг. Аль нэг нэ? Макавлист. Тэгээд энэ хүмүүс нөгөө удирдах төвшний одоо CEO төвшний те алтан тушаал өндөртэй эрх мэдлийн төвшөнд ажиллах нь бас хэлбэг байдаг. Тэр шунаг хүсэл те тэр эрх мэдлийг олж авч хүмүүсийг тэр дарлах хүсэл те хит их тэр шунхай байдал энэ зүйлэн тэр хүмүүсэд хамгийн чухал. Тэгээд одоо хэнийг ч энэ замынхаа дундаас хаяхад бэлэн байдаг. Энэ золиосод хаяхад бэлэн. Түүндэл хурж ивэл болоо. Нэг тийм сэтгэл зүйтэй байгаад хүмүүс байгаад идэх бүр ингээд эргэн тойр анзаардаг. Одоо жишээ нь ингээд байгууллага дээр ингээд хамт ажиллаж байгаа л тэгэл ингээд юм хийжсэн. Гинт захирлыгаа гараад ирэх ч юм уу. Эсвэл тэр төслийг өдөрдөж байгаа хүн шал өөр хүн болоод тэгэл дарга та яаж ийн таны хам цангаж ийн үү ч гэдэг юм уу. Та яаж ядарч ийн үү тэргээд ингээд энэ өөрөө энэ хам шинжийг илрэл ингээд гарч ирээд тэгэнгүүтээ тэр албан тушаал руу очиход
тэр гэр бүл байна уу, тэр одоо найз нөхөд байна уу, бүгдийг золиослож тэндэл очиж ивэл гэдэг. Тэ? Бүгдийг ингэж яадаг. Энэ бол энэ шинжийн хамгийн том илэрлэл юм байна. Тийм. Тийм. Ийм хүмүүстэй харьцахдаа дахин шалгал гэж шалга, нягтал. Тэгээ тэр хүн хүний талаар нэг хов яриад ороод ирэх юм бол нягтал. Тэгээ тэр хүн таныг нэг зүйлд ятгах гэж байгаа юм бол дахин нэг бодож үз. Их сурвалжийг нь хай, баримтыг нь хай. Тэгэл ер нь болж л өгвөл одоо яг хохирогчдын зүгээс бол өөрийгөө ашиглуулахгүй тулд зайгаа барьж холтгоосоор харахгүй. Тэгээ холбоо тогтоогоо л ойрхон байгаал байн холбоо гүнзгэрэх тусмаа л ийм хүний хажууд хүн өөрийгөө энерги, хүчээ, бодол санаагаа бүх юм ингээл алдаал тусаас харуулаад гэдэг шиг тийм. Сэтгэл зүйн хувьд бол ингээл бүх юм ашиглуулаад тусдаг. Бурхан минь. За дараагийн хоёр шинж тэмдэг. За манай нарциссистуудын хувьд бол мэдээж өөрийгөө толинд харсаар байгаа. Би ямар гоё юм бэ гэсээр байгаа толь руугаа унаад нас барсан шүү дээ тий. Домог нь бол нарциссистуудын. Тэгэхээр өөрийгөө л бусдаас илүү гоё гэж бодох энэ хорвоо дэлхий дээр өвөрмж зогсож гоё юм байхгүй. Тийм. Тэрийг бусдад батлахын тулд хүмүүс дунд аюу төвхтэй харилцаа үүсгэдэг. Хүмүүс дунд хов зөөдөг, хов утгадаг, хооронд нь налцуулдаг, хэрэлдүүлдэг, аль болох өөрийнхөө талд олон хүн байлгахыг хүсдэг, өөрийг нь олон хүн алга тасч байгаасаа гэж үздэг. За ер нь ингээл тайзан дээр байх туртай хүн гэсэн үг. Гэхдээ энэ бодит тайз бид нэр яриаггүй те. Дандаа хүмүүсийн анхаарлыг төвд гэсэн. Намайг хараач, намайг сонсооч, яг надад анхаарахгүй хит анхаарлын хэрэгцээтэй. Би юм гоё байх чинь. Миний тэрийг яагаад анзаарахгүй бэ? Тий, надад алга ташаач, намайг анхаараач. Тэгэл бус зүйлийг анхаарч хөөе би энэ анхаарлыг татахын тулд одоо өвдөж зовж гин гэж худлаа ярин те хэцүү байна би хохирчлоо гэж бусдад их өрөвдүүлнэ байнга хохирогчийн дүр хэсэг нь тэгээ буцаагаад нөгөө хүмүүс нь жинкнээсээ өвдөж зовж шаналлах үед хүүтэн ханддаг нөгөө нэг намайг одоо миний зургийг дарж өгнө гэсэн яасан одоо чинь хүн халуурч өгч яхад ч юм уу те иймэрхүү байдлаар хандна гэсэн. Тэгэхээр өөрийгөө л бодож байгаа хүн бол нарциссист. Тэг ингээл надад таалагдахгүй, надад хөвчлээ ингээд өөрийнхөө тухай ярьдаг. Би одоо энэ ч нөгөө эгото гэдэг тийж болох юм байна. Яг тийм хит өндөр эгоист үзэлтэй. Дандаа өөрийгөө төвлөрч бус дэмийг өөрийнхоосоо мэдэрч идэг. Нөө тэрэнд маань ямар байгаа бол доо биш. Өөрийнхөө өнцгөөсөө л харна бүгдийг. Тэгэл тэр өнцгөө туйлын зөв гэж дэгдэг. Өөрхийн цонхороо харчаад бусад цонхуудыг харж чадахгүй нөхөн дээ. Бурхан минь. Йоо гэж сонсож байгаа уудаа галтахаар тэгээд би яагаад ингэж амнаас өөрөө ирэхгүй ингээ бурхан минь гэдэг эргэн тойронд байна яг нэг нүггүй л гэдэг. Тэгээ энэ хүмүүс чинь нөгөө эрх мэдлийн төвшөнд гол нь Макиавеллис за яг психопат бол maybe тий жоохон бага л байх л та. Тэгтэл нөгөө IQ-гүй байдал, эмпатигүй байдлаасаа болоод тэр нөгөө харилцааны орон зайг ажил, хөдөлмөр, зорилгод чиглүүлж өөрийгөө түлхсээр байгаад амжилтанд хүрдэг. Тэгэхээр амжилттай бүх хүн бас хар гэж байгаа хэрэг биш шүү те. Энэ хүмүүсийг ер нь бид хоёр ч гэсэн ялгуурлан гадуурах гаагүй энэ хар гуруулаасаа таньж мэдчихэл гарна үстэй. Өөрийгөө нөгөө арх уудгийн мэн архины хамаарлаа гэдгийг мэдчихэл гардаг. Үнэхээр тамхи ихтэй дээ гэдгийг мэдчихэл гардаг тий. Хүн худлаа ярьж байгаач мэдгүй зарим үед ингэ бүх юм худлаа ярьдагч болцсон байдаг. Тэрийг ингээд анзаараад хэлж өгөх хүн гарч иж тэрийг хаях боломжтой болно. Тэг хүнд хоргүй болох боломжтой болно. Тэр утгаас нь ингээд бас хэлээд байгаа шүү тий. Энийг нэг ялгаж салгадаг, таньж мэддэг, анзаарч хардаг байгаасаа л гэж энийг онцолж яриад байна. За охирлууд нь болохоор нарциссист хүнтэй байгаа тохиолдолд хүн хөвчлэн нөгөө өөрөө ерөөсөө байгаа гэдгийг мэдэрхээ болдог. За ингээл нөгөө одоо ирлэг хэд те энэ хоолыг би исэн энэ юм би ингэсэн энийг би санаачилсан. Тэгэхээр нарциссист хүнтэй ялангуяа хамт амьдарч гэр бүл болж байгаа тохиолдолд нөгөө хүнээ л хардаг. Тэрс миний би яаж байгаа бол гэдгийг анзаараас хөөхгүй би гэлэнгүүд хөөе би хош нааш анхаарч миний энд өвдөд тагч миний юм болохгүй байх чинь би энд гуниглаад тагч юу өөрийгөө гэдэг юм ингээд эвтэхнэр хэлж хүнийг ингээд байнга юм хачаа юм ярьж өрөвдүүлж би болохгүй нь болж үтгүй би ингэж нэгээл хүний энергийг угаал гэдэг сороол гэдэг
Тэгэхээр тэр хүн чинь нөгөө өөртөө анхаарах боломжгүй. Тэгээ нарцист хүнтэй байхад хүмүүс хөвчлэн нөгөө хүний хаан тэр өөртөө итгэл эгог нь тижээхийн тулд амьдралаа тэр чигтэн золиослох шаардлагатай болдог. Одоо тэр чигт нь тэр одоо карьер хөө гэсэн болохоор би гэртээ суусан ч юм уу тий. Тэгээ тэр сурах хэрэгтэй болсон учраас би сурчтаагүй. Гэх мэтчлээ ингээд нөгөө өөртөө итгэл өөрийн амьдралын одоо замнал, өөрийн аз жаргал, өөрийн карьер гих зэрэг зүйлсийг золиослох шаардлагатай бол нарцист хүмүүсийн хувьд. Тэгээ өөрийгөө хайрлах, өөрийгөө анзаарах боломж бараг л ихгүй дээ. Тэр хүн чинь дандаа өөртөө анхаарлах хэрэгцээтэй учраас. Би зүгээр энийг бити бас нэг буруугаар байлгахаар хосын харилцаан дээр яг энэ юм бол илүү эмэгтэйчүүд дээр харагдаад байгаа болов уу гэж хараа. Би хувьдаа хараад. Энэ тийм байдгүй тань дээр уулзч байгаа. Хаста яг 50-50% шүү. Тийм үү. Эмэгтэйчүүдийн хувьд одоо нөгөө хүнийхээ амьдралын одоо хүсэл зорилгыг ингээд бүр би юу мөрөөддөг байлаа гэдгийг мартатал нь манипуляц хийсэн юм байдаг. Эрэгтэй хүмүүсийн хувьд ч гэсэн энэ яагаад нөгөө хэмшиг харагддаг вэ гэхээр нийгэм болон биологийнхоо онцлогоос шалтгаалаад чи хүүхдэд төрөлд ингэж байгаа юм чи ингээд нөгөө эмэгтэй хүний баахан ямиг яриад толгойг нь эргүүлээд за ерөнхийдөө л сайн эмэгтэй хүн, хүний ээж, хүүхдэд ээж хэрэгтэй болохоор гээд баахан тархийг нугааж хаяад ээжээр амьдр. Ээж гэдэг нэрээр амьдраа. Тэр дуучин, бүжигчин, жүжигчин, тэр мэрэгчлэлтэн тим юм гэдэг юмнуудаа бүгдийн сайхан те орхиод эрүүлийн амьдралыг хайрыг сонгож байгаа бол юм бэ. Тэгэхээр ёстой 50-50% таа шүү. Хүүс хамаарахгүй энэ дэр бол. Хүүс хамаарахгүй. За ойлголоо. За тэгээд одоо 3 дахь юм. За тийм макиавеллистуудтай яаж хохирох вэ гэхээр нарциссистуудтай бол ингээд өөрийн нэг үнэт зүйл бүх юм ингээд алтчих нь шүү дээ. Өөртөө итгэл мэтгэлээ. Гой ингээд хувцлал ингэх юм бол яасан тий өнтэй болцгочаа гэдгээс л эхэлнэ гэсэн үг. Тий. Тэгэл өөрөө болохоор гой харагдсан шүү дээ. Тэнгүүд яагаад гэдэнгүүт мөнгө олж ирж байгаа юм чинь. Ийм манипуляц дотроос хүн гарч ирэхэд амар хэцүү байдаг. Дүүжлүүлэгчдэр ингээл харахад үгүй чи одоо тий сэтгэл судлал мэдгүй яг юм шинжүүдээ мэдгүй байгаа хүний хувьд за нэрэл би гэл ер нь ингээл бодчих واخгүй хүн тэр юмд аюу амархан автна. Тэгээ дараа нөгөө ярих тий цагаан талын хүмүүс маань бол бүр илүү их хүнд итгэмтгий гин цайлган ингээд хурдан хүлээж авдаг учраас тэр манипуляцанд бол шууд ордог. Макиавеллист хүнтэй хамт байгаад чинь нөгөө ашигын төлөө явж байгаа юм шүү дээ тий. Тэгэхээр өөрийн гэсэн санхүүгийн эрхчлөө өөрийн эд хөрөнгө ер нь өөрийн гэсэн амьдралын баталгаа болгоныг эсвэл одоо хүч хөдөлмөрөө тэр хүнд шулуулад дууссан байдаг. Бид гэж ийсэн хийхийн хин хийгээд үүрхийн нэрийг хин авдаг гэдэг шиг яг л тийм. Бид хамтдаа хөдөлмөрлөөл амар их юма зориулаад байсан чинь макиавеллистууд алдар нэр мөнгө төгрөг бүх ашиг бүртжидэг. Тэгэл нөгөө морьшгол ашиглаж гэсэн үг байхгүй юу? Нөгөө хүмүүсээ. Тэгээ бас яагаад гэх тэгэнгүүт чи тэгвэл тэхгүй яасан л гинэлтэй хараас нь. Өөрийгөө зөвтгөж байгаа шалтгаан. Чи тэгвэл ингээ явчихгүй яасан юм. Энд чинь баг мэдгүй л юм болчихлоо. Тандаа тайлбартай байхгүй хүмүүс чи хараас нь. Хийснээр дараа хөнгүү тайлбартай байгаа. Би өөрийгөө солиорсон болов гэж бодтол тайлбарлана. Бүр ингээ би өөрөө солиорсон болов. Нэрээ юм болов. Яагаад гэвэл эдгээр чинь харизматик амбицтай. Тэгээд сэтгэл зүйн тоглоомыг асар өндөр түвшинд мэрэгцсэн хүмүүс байгаа шүү дээ. Ам хаатал зүгээр тайлбарлана. За зүгээр боли зүгээр би зүгээр нэрээ гэртээ сууя гэтэл юм. За аргагүй байдалд оруулна. За 3 дахь нь. За ингээ харыг ярьсан чинь мэдхгүй нэг тийм хар юм айгуу тийм сэтгэл тээгдчихлээ. За тэгээ одоо цагааныг ярьсныг сайхан тайтахрыг гэж бодож байна. За энэ бол ингээд нөө сэтгэл зүйн хар гурвлыг ингээд сая ингээд хам шинжүүдтэй тий таньж мэдхтэйг одоо ярьлаа. Тэгээ та нэг одоо бас сонссон хүн бас над чиг юм мэдрэмж төрсэн байж магадгүй. Тэгэхээр одоо бүгдээрээ гоё цагаан талын тий сэтгэл зүйн цагаан гурвлыг та нэг хэлээч. Сэтгэлийн маань сэргээж өгөөч гэж. Тэгээ хүмүүс ч гэсэн одоо нэг баг би юм болов тэр маань юм болов гэд бодоод ингээд шаналцсан байгаа х тий. За цагаан талын хүмүүс бол альва нэг одоо ямар нэг сайн сайхан одоо зүйлийн төлөө төрсөн хүмүүс байдаг. Тэг хорвоо ертөнцийн ийм мүлжи те өөрийгөө бодъё, өөрөө сайхан амьдрий, би сайхан алдар нэртэй болъё, нөгөө би төвтэй биш тийм
би юу өгч чадахгүй гэдэг дээрээ суурилдаг. Төвлөрдөг. Тэгээ сайн нөгөө хар уралжны хүмүүс дээр илүү удирдах албан тушаал хүмүүсийг мэдээж тэр чинь нөгөө удирдах байгаа юм чи удирдах төвшөндөө л очиж сэтгэл санаа намрын ш тийшэл тэмүүлнэ. Цагаан гурвалжингийн хүмүүс дээр юм нөгөө сервис үзүүлэх ажлуудыг хийдэг хүмүүс байдаг гинэ. Жишээлбэл одоо нөгөө багш, эмч, совилогчтэй ингэ нөгөө хүнд тусалдаг. Юу юуг ингээл толгоолол удирдаал миний фронт жагс гэдэг ийм системэр биш. Зүгээр ажил мэргэжлийн хувьд нийтлэг байдлаар нь онцлоход бол тийм нөгөө хүмүүст ингээд тусалдаг. Тэгээд тэр тус нь хизээч нөгөө мөнгөн дүнгээр ботхоор ингээд хэмжигддэг юм байна л да. Тэр хүнээс авсан тэр их тусын хажууд дандаа нөгөө мөнгөөр хэмжигдэхгүй тэр зүйлсийг хүмүүст өгч явчихдаг. Тийм гайхалтай хүмүүс байдаг. Тэгээ өгж байгаа зүйлээсээ хамгийн гол нь таашаал авдаг. Тэ? Тэгэхээр нөгөө хар гурвалжингийн эсэргээрээ бол эмпати маш өндөр байх нь шүү дээ. Тэгээ тэр хүүхдийн царай гийж яхад, тэр хүн аз жаргалтай болж яхад, тэр гэр бүл бүрэн бүтэн байхад тэ энэ зүйлээс ийм зүйлийг иж гинэ гэдгээсээ мэдрэмж авдаг. Хар талын гурвалжингийн хүмүүс нь болохоор яг бодит мөнгө хаана байна тэ цаг хаана байна, тэр ордон хаана байна, тэр машин хаана байна гэдгээсээ тэр нэр хүнд хаана байна, миний их мэдл гэдгээс кайф авч байгаа бол бусдын аз жаргалд алга тушах чадвар, бусдад талархах чадвар. Тэгээд цагаан талын хүмүүс маань одоо ерөнхийдөө гуманизм хүмүүнлэгийн онол гэдэг бол тийм байдаг. Бид гэдэг систем дээр явдаг. Тийм. Та, би, нэг. Бид. Тэгээд өөрийгөө тэр хамтын зориг, бусдын сайн сайхны төлөө бүтэн биш юмаа гэхэд золиос гаргах, зориулах сэтгэл байждаг. Тийм. Тэгээд гуманист үзэлтэй одоо цагаан гурвалжингийн хүмүүс нь болохоор мэдээж нөгөө хар цагаан байдаг гэдгийг хүлээн шүрдэг. Одоо хар талын хүмүүсийг хараад гэд ингэхгүй байхгүй хизээч. Тийм байна. Өрөвдөн ингээд пүү яагаад энэ хүн ийм их одоо ийм шунхай байна. Яагаад энэ эрх мэдлийн төлөө ингэж бүхэн хатаа адилж нэ хөөрхий дөө гэд холбоо тогтоочдөг. Тэгээд ер нь бол багшлах гат ч юм уу, эмчлэх гээд ч юм уу нэг юм туслах гээд байгаа байхгүй. Өвдцэн амтан гэж бодоод тэгээд хосын харилцаанд орох нь аюу илбэг. Тэгтээ өөрөө ашиглуулаад дуустдаг нь маш харамсалтай байдаг. Өөрийгөө золиослохоос аргагүй. Энэ хүмүүс чинь нөгөө иди мүлжи чи амар гоё юм бэ? Чиний гэрлийг одоо яасан гоё гэрэлттэй гэдэг цагаан гэрлийг нь харж байгаа болохоор тий. Тэгээ гуманист үзлээрээ хандхаараа хамгийн гоё үзэл нь танд цагаан талч байна, хар талч байна гэдгийг цагаан талын хүмүүс маань бол мэддэг тий. Тэгэнгүүтээ цагаан тал дээр нь төвлөрдөг нь гайхалтай. Тийм танд ийм нөөц байна. Тийм тэр хар хүний өрөвдөөд тэгээд цор ганц хүн дахин давтагдчихгүй. Энэ хүнд нэг ийм гоё шинж байна. Одоо ядаж тэр нөгөө нэг ажил хийгээд байгаа дээр нь ч юм уу те. Ядаж тэр нэг юм манлаал дээр нь ч юм уу те тулгуурлаад тэр хүнийг магтдаг, хөрхи урамшуулдаг, чи мундаг шүү гэж хэлж чад. Тэнгүүд нөгөөд нэг бүр сэхлийг аваад те. Тийм ээ чи надаас мя гэдгийг чи улам бүр мэдэрч гин үү те. Чи намайг шүтгэхгүй байна уу? Чи намайг жоохон үл хүндэтгэж гин үү да гэдэг байдлаар хандах гэж чад. Тэгвэл цагаан талын улсууд тэр улсуудын хар бараа юм хийх тэр юмыг ерөөхдөө бол автоматар хөхөөлн дэмжиж ойлгоод идэг учраас ийм зүйлээс лад жаргал мэдрэн гэдэг нь бараг хүлэн шүрчдэг. Тэгэл одоо энийг л хийхдээ тэгэнгүүт нөө хил хязгаард аваад өөрийг нь хүртэл тэр зохиолынхоо нэг хэсэг болгож ашиглах гад идэг. За ийм байна тий. За цагааны ялгаа нь бол цагаан гурвал маань ерөөсөө л яг тийм эмпати, хүнийг инэрэн ойлгох, бусдад зориулах, бусдыг нөхцөлгүй хайрлах, бусдын сайн сайхан тэр нөөц боломжн дээр нь тулгуурлах, бусдын төлөө гэсэн чин сэтгэлтэй байх тий, бусдын төлөө гэсэн үйл хэрэгт шамддаг, бусдад бусдын одоо ойлгох, инэрх чадвартай, мэдрэх чадвартай ийм л хүмүүс гэсэн харилцааны тал дээр. За тавч өгөөдөст маш тодорхой ойлгуулж өглөө. Тийм. За сэтгэл зүйн хар гурвал цагаан гурвалыг тийм. Тэгээд нэг энэ дээр нэг таан түрүүнд бас яг ярианыхаа бас завсраар нэг хэлсэн шүү дээ. Эдгээр маань ингээд хоорондоо суучаад байдаг тийм. Тэгээ бид нар энийг ингээд нөгөө яг үндэ бас ингээд сайн мэдэхгүй ч гэсэн нөгөө хүмүүс ингээд нэмэх хасах цэнүүд хоорондоо ингээд тийм ингээд учирдаг. Тэгээд бие биентэйгээ ингээд хамт амьдэрдэг гэж
хосын харилцаан дээр ингээ ярьдаг. Зарим нэг юм дээр бол бас ингээ бизнесийн хамтрагч нар бас нэг иймэрхүү байгаад идэг тий. Яагаад энэ хоёр ингээ хоорондоо ингээ нийлээд идэх юм бэ? За мэдээж хоёр хар юм юутай бол мэдээж тийм зөрчилдөө маш их байгаа учраас тэр хоёр бие биенийг хүлээн зөвшөөрөхгүй учраас нийлэхгүй байна. Цагаанууд хэрвээ хоорондоо бие биенийгээ хүлээн зөвшөөрөд ингүүл амьдрал нь сонирхолгүй болчих юм уу? Яг яагаад энэ хоёр ингээд түлхүү нийлээд идэх юм бэ? Энийг сэтгэл зүйн талаас нэг тайлбарлаж өгөөч. Тэг түлхүү нийлээд байгаа болохоос биш хар цагаан чанар бол яг үндэ хүний дотор бас төрлөхөөсөө хүнд нөгөө чөтгөрлөг, бурханлаг шин чанараас байж л байдаг. Тэгтээ нөгөө нийгмийн нөлөөлөл, орчны нөлөөлөл, гэр бүлийн нөлөөлөл, амьдрал тохиолж байгаа үйл явдлуудаас хитрхи хар, хитрхи цагаан өсгөр нэг лугаа шууд матч болж байгаа. Шууд пазл шиг таардаг. Ягаад тэгэхээр өөртөө байхгүй тэр талаа олж гараад татагдчихдаг гэсэн үг. Тийм байна. Тэгэхээр нөгөө жишээ нь охтуудыг те хүчирхийллийн золиос болгож өсгөхгүй тулд ингээл хүнд ямаа өг, хүнд тусал дандаа сайхан бод гэхээс гадна те хүнд ашиглуулж бас болдгоо. Тийм санаатай байх хэрэгтэй гэж хаашаа тий. Гэхдээ хүний бүх ярьж байгааг хэлж байгаа зүйлд миний охин бас итгэж болохгүй. Бүр ингээд хэд бөөцөл өсгдөг штеп. Ямар хайрын дунд өсөхгүй. Ямар ч юм хар бараа юм үзүүлэхгүй. Амьдралын зовлон шаналлыг мэдхгүй хүмүүс зовлондоо татагддаг. Хөөрхи ямар их зовсон юм, ямар их зовлон үтсэн юм бэ гэдэг штеп тий. Нөгөөх нь болохоор тэр цагаан байдлыг атаархад үзэж чадахгүй байгаа байхгүй юу? Би хүний төлөө гэсэн нэг төгрөг гаргаж чадахгүй байхад энэ бүр амьдралаа зориулна гинэ. Тэ? Гэдэг байдал. Тэгээд ерөөсөө хоорондоо татагдах шалтгаан наадах ч юм болоод шүү дээ. Хүн чинь ерөөсөө тийм дандаа хүн чинь тэнцвэртэй байхгүй юмыг л тийм хайж идэг. Тэнцвэржүүлэх гэж идэг. Тийм нэг ингээл тэнцвэржүүлэх гэлээд шүү дээ. За ингэсэн тэгсэн нэг юм мэдсэн юм чинь нэг юм уучи, жоохон унтсан юм чи одоо ингэчи, хичээлээ ийзэн юм чинь дуу сонсоё гэл хүн дандаа л нөгөө тэнцвэрийн төлөө, тэр балансын төлөө явж идэг. Тэр энийг зөвхөн бас нэг хосын харилцаан дээр бас ойлгох гэж яг бас ингээл бизнес хамт найзаж нөхөрлж байгаа өдр талаас нь бас хараараа бодороо. Ер нь сонгож байгаа хүмүүс таны сонголт гэдэг ба шүү дээ. Яг гэр бүлийн нөгөө заяагдмал яг төрмөл тэр холбоотой хүмүүсээс цусан төрлийн холбоотой хүмүүсээс гадна та өөрөө сонгож байгаа хүмүүс байгаа да. Тэ гэр бүл найз нөхөд ажлын онцлог тэ амьдарч байгаа газар өөртөө хандж байгаа байдал ч юм тэр болгоо ер нь ингээл тусгал шүү тэ. За энийг бол маш тодорхой бөгөөд одоо товчхон бөгөөд тодорхой ойлгож авлаа. За дараагийн асуулт нь юу вэ гэхээр за хар гурвлын одоо яг ийм сэтгэл зүйн ийм тодорхойлт ийм усуд яагаад дандаа ийм удирдах ч юм уу ийм манлайлах чадвартай ийм ажлуудыг хийгээд ингэ байна вэ? Энэ хар таланд очир байгаад байна уу? Тэ? Тэр хэнийг ч өршөөхгүй, хэнийг ч золиосгоход бэлэн энэ сэтгэл зүй давуу тал болоод байна уу тэр улсуудад? Яагаад? Сэтгэл хөдлөл ерөнхийдөө багтай. Тэрийг их нуудаг. Болохоор ажлаас өөр холбогдох юм нэгдүгürt баг байна. За одоо найз нөхөд гээл те 6 цингэл гээл өөр тэр өөр юм цаг зарцуул. Хүмүүст ер нь нэг дург байгаад шүү дээ энэ хүмүүс чинь те. Тэгээд хүмүүсийг хэрэгтэй үедээ л ашиглана. Тэгээд зөвхөн өөртөө итгэнэ. Хүмүүст итгэхгүй гэх тэгэхээр тэр одоо мөнгөнд алдар нэр хүндэд тийм зүйлсэд л дурлж байгаа учраас тэр зүйлийнхаа төлөө бус зүйлийг огоороод одоо бас амжилттай явчихад байгаа байхгүй. Өөр нэгж нөгөө татах юм байхгүй. Өөр хүсэл шунлыг нь өдөөх зүйл байхгүй. Чи одоо хайртай хүн чинь анхаарлыг авахд боож өгөх гээд ах чинь юун бусад тэр чөлөөд цаг маг вэ те. Тэгэхээр тэр зүйлдээ төвлөрч нөгөө шунаг сэтгэлээр хандж байгаа нь тэнд авчиж байна. Хоёрдугаарт нөгөө хүнд дарлуулахгүй дээ. Хүний доор орохгүй дээ гэсэн тэр нэг юм орчихгүй дээ гэдэг айдас төгшүүр нь өөрийг нь байнгын төгшөөрлүүлсээр байгаад араас нь түлхсээр байгаад тэр суудалд очиход бас их нөлөөлж байгаа. Тэгээд хүнтэй харилцах харилцааны чадамж муу. Ингээл хүнтэй суугаад нэг аятаах юм яриа сэтгэл санаагаа удлаад хүнд итгэхгүй хүн чинь хүнд юугаа ярих вэ? Тэгээд тийм болохоор тэр бүх одоо харилцааны хэрэгцээнүүдийг нөгөө материалын зүйлсээр эсвэл альбом тушаалаар эд хөрөнгөөр орлуулж байгаа учраас тэр зүйлдээ бүх цагаа зарцуулж түүнийхээ төлөө улаархад хүрэж ийн гэж харж байгаа тийм.
Ерөөсөө тэдний амжилттай байдаг шалтгаан нь ерөөсөө эндээ л юм байна. Аха. Тэгэхээр магадгүй цагаанч гэдэг юм уу ийм усууд ах юм бол яг энүүн шиг одоо юу гэдэг цаг заваа бүх юмаа зарцуулах юм бол цагаан талаараа ч тэгсэн бас хүссэн тэр зорьсондоо хүрч болно. Тий. Энэ бол зөвхөн харууд л одоо ийм хар ийм юутэй усууд нь гараад байгаа юм бол биш шүү. Тий. Дээрээс нь бас ингээ бүх одоо амжилтанд хүрсэн усуудыг хар гэж хэлээд байгаа юм бас биш шүү. Тий. Нийтлэг гэж байгаа байхгүй тий. Нийтлэг тийм хүйтэн хүндий байдаг. За маш их зүйлийг ойлгож авч байна. Тэгээд одоо би буцаагаад яг энэ сэтгэл зүйн хар гурвал цагаан гурвлыг өнөөдөр Монголынхоо нийгэм рүү одоо хазаалгаж ярилцмаар байна. Өнөөдөр манай Монголын одоо нийгмийн сэтгэл зүй аль тал дээр илүү их баланс нь алдагдсан байна вэ? Бид ер нь нийгмээр үйл явдлыг яаж харж байна тийм? Би энийг зөвлөгөө гэж явж байхдаа маш их одоо бүр эмтэрч хэцүү болж боддог. Цагаан гурвалжин дотор хүмүүсийг дэмжихэ болцсон. Манай нийгмийн сэтгэл зүй. Цагаан гурвалжингийн хүмүүс нөгөө нэг хайр инэрлээ ярингууд битгий худлаа яриатай. Бити жүжигэл, тэгээ бити лүүзер царай. Тэгээ бити худлаа юмэр. Ийм болцсон. Одоо шинэ үеийн генерашн дотор хүч дүрэн гарч ирж тархийг угааж байгаа ийм одоо бүр одоо юу гэх вэ? Ийм хэв маяг байна. Тэр нь одоо хар гурвалжингийн хэсгүүдийг өдөөсөн хэсгүүд байгаа. Тэ? Хүчтэй бай. Тэ ялагдаа сууж байвал гохно. Тэ? Ийм байгаач. Тийм байгаач, тэ? Дандаа хар гурвалжингийн юунуудыг хэлээд нь шүү дээ. Бусдаас илүү ийм нь байгаач. Тийм. Ийм хүчрэхэг бай. Тэ? Сул дор амьтад л ингэж байдаг. Бусдад ингэдэг. Тэ? Зөвхөн өөрийгөө бод. Өөрийгөө яаж хайрлах вэ? Өөрийгөө ингэж хайрл те хамгийн нэн тэргүнд өөрийгөө тавь те өөрийнхөө энэ одоо баян затгалан энэ амьдралын төлөө инг өөрөө тийм юмд хүр тэгээд тийм амьдралуудыг нөө сурталчлан ухуулж байгаа. Яг юуны төлөө юм бэ? Тийм учраас цагаан талдаа дургу болцсон юм шүү. Би зүгээр саяхны ойрхны жишээн дээрээс л харлаа л да. Одоо ингээд саяхан ингээд те соёл урлагийн их сургууль дээр хүчирхийлүүлсэн одоо усуд ингээл нийгмээрээ сошиал орчин дээр давмгайлахад манайхан тэрийг одоо тэр хүчирхийлэл үйлдсэн гээд байгаа улсуудынх нь одоо юу гэдэг дагагч нэгсдэг ч юм уу. Сони үзэгдэл. Айгуу сони үзэгдэл байгаа. Тэгэхдээ бидний нөгөө нэг одоо үлгэр дуурайл аваад идэг нөгөө Солонгост яг ийм үйлдэл гарахад тэрийг нийгмээрээ жигшиж буруу юм хийсэн гэдгийг нийгмээрээ бид нэр одоо тойргийн гадна гаргаж тэр хүнийг бурууг нь ойлгуулж солонгосчууд бол. Тэгтэл манайх нийгмээрээ тэрийг хөхүүн дэмжиж байх ёстой юм шигээр те нэрд гаргаад. Улам нэрд гаргаж улам гааруулад байгаа бид нар одоо нийгмийн сэтгэл зүйн хар гурвал дээр илүү их байна уу гэж хараад. Хар гаруулын хүмүүсийн нөгөө ялалтыг энэ бол харизм амбиц энэ бол амжилтанд хүрэх код гэж ойлгуулад байгаа байхгүй юу? Чи ингэж те амин хувиа хичээж чи ийм флексинг амьдрын шүү. Чи ингэж ийм болно гэж уриалж байгаа. Тэрнээс ингээд те тэр талыг одоо өсвөр үеийн хүүхдүүд ч юм уу те ийм одоо бусдаас илүү хит онцгой байж бусдыгаа ингэж те дарлаж бусдыгаа ингэж бүр манлайлан хар талаар нь удирдах тэндээс эрх мэдлийг мэдэрдэг болохоос биш тэрэн тусалдаг сайн охин тэрнтэй найзлаад ингийн гэж юу нэг сонсогдохгүй байгаа шүү. Түрүүн яг таны нэг хэлдэг үг бүр толгоор ёнк гэж орлоо л доо. Манай нийгэм өнөөдөр сайхан юмыг зөв зүйлийг ярьсан хүнийг энэ худлаагаар байна. Энэ худлаа ярьж гин гэж хардаг юм нийгэм болчихжээ гэж. Шашны тэргүүн яриулал энэ цагаан талын юмнуудыг хүлээн зөвшөөрнө. Тэрнээс ам хүн ярих юм бол те гэгэнтэн хүн ярих юм бол хүлээн зөвшөөрнө. Жирийн хүн ингээд ярингууд худгаар. Энэ ямар нэгэн одоо те нэг одоо од болох гоц ч гэдэг юм уу. Уянгалж штэ. Амьдрал дээр ийм байдгүй. Энэ өөрөө энийг үнэхээр хийдэг юм уу ч гэж те. Ингээд бид нар нийгмээрээ яг ийм сэтгэл зүйтэй болчихжээ. Тэгэхээр бид нар энэ дээрээ жоохон анхаарах хэрэгтэй байна. Ер нь та бодоорой. Сая ингээд цагаан тал ярьж байхад нэг юм
Ямар сони мони гэдэг талаар бодож исэн бол таны цагаан тал үхээд дээ шүү. Тэгээ тэр талын өсгөх төрлийн, хөгжүүлэх төрлийн зүйлс та хийхгүй байна л гэсэн. Ингээл сонсоход тийм штэ нэрээ үн чин тэгдэг. Нэрээ эн чин ижлэгэн гэдэг мэдрэмж төрж байвал бас тий. Одоо хүн байна л гэсэн юм да тий. Тэгэхээр одоо яг энэ бол одоо сонсож байгаа танд бол энэ гурвал цагаанч тэр харч тэр байгаа. Гэтэ аль нь төлөхгүй их жингийн тугаа тэр жин дарж ийнэ гэдгээ та өөрөө нэг өөрлөгөө одоо хөнгөж өөрөө өөрийгөө нэг чагнаж үзээрэй тий. Бид хоёрыг энийг л танд ойлгуулах гэж яриад байгаа юм шүү тий. Тэрнээс биш эдгээр ийм ингэн гэдэг тийм нэг ялгуурлаж гадуурхаж ярьсан юм бол биш. Тэгээд тэр нарциссист үзлэг жишээлбэл тэр чигээр ингэж хүнийг үзэн ятахгүйгээр буруу хүмүүстэй харилцахдаа өөрийгөө хайрлаж, өөрийгөө хамгаалаад холбоогоо тасалдаг байдлаар оруулж иж болох байхгүй юу? Чи нөгөө би хүний хэв шинж гэдэг утгаар нь хэрэгтэй үедээ буруу хүмүүсээс холбоо таслахтаа ашиглуулах гэдэг нөхцөлдүүдтэй холбоогоо таслах хэрэгтэй шүү дээ, тий? Тэгэхээр эн чинь нөгөө юм тасалж чаддаг байх хэрэгтэй. Хил хязгаар тавьдаг байх хэрэгтэй. Үгүй ээ гэж хэлж чаддаг байх хэрэгтэй. Хүсэхгүй байгаа зүйлтэй. Гэх мэтчлэн энэ хар гурвалжингийн талын хэв шинжүүд үнэхээр амьдралд бас нөгөө өөрийгөө бодоход тав тухтай амар тав амьдрахад өөртөө юм тухтай амьдрахад хэрэгтэй байдаг үл хэрэгтэй. Хитрхээрээ энэ нь асуудал болоод эмгэг түвшний асуудал болж ирж байгаа. За баярлалаа. Тэгээ өнөөдөр бид хоёр бэлдсэн сэдвээ маш ойлгомжтой, тэгээ маш тодорхой ярьсан байхаа гэж бодож байна. Тэгээ бид хоёрын өнөөдрийн ярьсан сэтгэл зүйн хар гурвал, цагаан гурвалын тал дээр ойлгосон зүйлсээ та бүхэн комент хэсэгт үлдээгээрэй. Бас ойлгоогүй юм байх юм бол асууж болно. Бид нар аль болох өөрсдийнхөө аль биесны хуудасуудаар таны ойлгоогүй тэр хэсэгт чинь тайлбарыг өгөх болно. Тийм байгаа шүү. Тэгээд дараагийн дугаарт бас яг өнөөдөр манай сэтгэл зүйчээс юу асуув вэ? Бид хоёрын яг ярьж байгаа сэдвээр танд ямар проблем байна? Юу яриулмаар байна гэдгийг бас та бүхэн бас хуваалцаарай. Энэ бидэнд айгүй чухал байдаг шүү гэдгийг бол хэлмээр бид бол та бүхний сэтгэгдлийг уншдаггүй биш уншдаг. Тэрэн дээр бид нар анализ дүгнэлт хийдэг. Тэгээд дараагийнхын сэдвийг гаргаж ирдэг байгаа шүү. За тэгээ өнөөдрийн ярьсан сэдвээр одоо яриаггүй орхигдуулсан зүйлээ бол та сүүлийн хоромд тавчхан баазаад хэлэхгүй. Ер нь л нөгөө танин мэдгүй хэлээрэ гэдэг өөрөөтэй шүү дээ. Тэгэхээр өөрийгөө танин мэдгээс бүх зүйл эхэлнэ. Өөрийгөө танин мэдээгүй цагт өөрөөсөө бусад зүйлийг танин мэдэх боломжгүй учраас аль болохын өгж байгаа мэдээллүүдээр тулгуурлаад өөрлөгөө өнгөж өөртөө дүгнэлт хийж жоохон ч гэсэн ийм эерэг талын өөрчлөлт гаргахыг хичээгээрэй. Тэгээд тэгж байгаа хүмүүстээ бас баяр хүргэе, улам илүү хичээгээрэй гэж хэлмээр байна. Сонссонд баярлаа. За баярлаа. Тэгээд дараагийн дугаараар уулзцгаая. Баяртай. Бид хүний нөөц ба ажилтны ур чадварыг дээшлүүлэх, ажлыг хэлбэрчлэх, бүтээмжийг нэмэгдүүлэх 15 төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээг Монголын 10,000 компанид нийлүүлж байна. Монгол улсын хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн 95%-ийг хангаж ирсэн үндэсний компани юм.